2010 оноос эхлэн төрөөс ерөнхий боловсролын сургуулийн бага ангийн сурагчдыг сурах хүчээр 100% хангаж, дунд ахлах ангийн сурах хүчийн 40% улсаас олгож, үлдсэн 60% сурагчид өөрсдөө хөдөлтөж явахд 50-60 мянган төгрөгийг зарцуулдаг байсан. Тэгвэл энэ хичээлийн жилээс эхлэн дунд ахлах ангийн сурагчид сургуулийнхаа номын сангаас бүх хичээлийнхээ номыг багцаар төрөөслэх боломжтой болж байна. Багцаар олгогдох сурах хүчийн үнийг өмнөх жилүүдийн төрөөс өмнө болох 18 мянган төгрөгөөс илүүгүй байхаар тооцох юм байна. Төлбөртэй ашиглах болох сурах хүчийг хэвлүүлэх хөрөнгө мөнгөний асуудлыг бол шийдвэрлээд хэвлүүлэх үйл ажиллагааг зохион байгуулж байна. Тэгэхээр бол энэ 2019-2020 оны хичээлийн жилээс эхлээд ерөнхий улсын сургуульд сурах хүчийг төлбөртэй ашиглах үйлчилгээг нэвтрүүлнэ. Түншлэн энэ жил Азийн хөгжлийн банкны санхүүжилт дээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн хүрээнд 8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар нийт 2.6 сая ширхэг сурах хүчийг хэвлүүлнэ. Мөн засгийн газрын 2019-2020 оны хичээлийн жилийн 1-р улиралд сурах хүчийн талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоол гарч хэрэгжснээр сурагчдын сурах хүчийн хомсдол, хүртээмжийн талаарх асуудал шийдэгдэж байгааг боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын амнаас мэдгдлээ.